Монголынхоо нийт ард түмэнд чин сэтгэлээсээ одоо талархаж байгаагаа илэрхийлээ. Үүнийг би одоо асар их том хариуцлага гэж хүлээж авч байгаа. Эхлүүлсэн ажлуудаа дуусгах, хэлснээ хийж хэрэгжүүлэх, Монголын ард түмэн Монгол улсын төр засгийг тогтвортой ажилласаа улс орнд олон зүйл хийж бүтээгээс эхлүүлсэн ажлуудаа дуусгасаа гэсэн энэ одоо том ихтгэл найдварыг үзүүлж Монголын сурталчилгаа гэрээр орж ирсэнгүү, хаалга нүдсэнгүү. Би тэд интернетээр л нэр дэвшигчдийн ха тухай уншиж мэдлээ дээ. Мөсөн иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг нэн даруй шийдэх хэрэгтэй. Ингийн тул гадаадын хөрөнгө оруулалтыг татан оролцуулах шаардлагатай. Ийм ч нь одоо сонгогдж байгаа ерөнхийлөгч маань гадаад орнд Монгол улсын нэрийг өндөрт авчиж гадаадын хөрөнгө оруулалтыг ихээхэн хэмжээгээр татан оролцуулж ирнэ гэдэгт л одоо найдаж энэ ерөнхийлөгчийг сонгож байна.